За, энэхүү бичлэгийг маань үзэн сонирхож байгаа танд энэ өдрийн мэндийг хүргэж байна. Өнөөдөр 2013 оны 3 дугаар сарын 21-ний Цэлмэг тэнгэртээ нар хийсэн сайхан өдөр болж байна. Ингээд юуны өмнө миний яриаг үргэлжлүүлэн сонсохоос өмнө та хүсэхгүй байсан ч гэсэн хамаагүй нүүрэндээ нэг сайхан инээмсэглэл тодорол та. <laughs> Тодруулсан уу? За, баярлалаа. Ингээд би энэ удаагийн бичлэгээрээ би нийт бүсгүйчүүдэд зориулаад хэдхэн мөр чүлгийг уншиж тайлбарласан юм аа. Зовлон даах гэж бүсгүй хүн тань хэл төрдөг юм. Зоргоороо амьдрах гэж бүсгүй хүн ихэмсэг төрдөг юм. Зовсон нэгнээ жаргаах гэж бүсгүй хүн уяхан төрдөг юм. Зол жаргалтай амьдрах гэж бүсгүй хүн гоёмсог төрдөг юм. Хайранд тань дэлхий сөгдөж байдаг. Харцанд тань хорвоо үерч байдаг. Дууны сайхан нь бүүвэй байдаг. Дундашгүй сэтгэлийн тайлал байдаг юм аа. Эгнэшгүй хайранд чинь энэ дэлхий өлгийдүүлж байдаг юм шүү. Ингээд нийт бүсгүйчүүддээ та бүхэн маань үнэхээр энэ хорвоогийн хамгийн гайхамшигтай эрхэм нандин хүмүүс байдаг юм шүү. Бүгдээрээ нүүрэндээ инээмсэглэл тодруулаад сэтгэл тэнгэр сайхан амьдарцгаагаарай. За, баярлалаа.